мэдэх байлаа. Эдний мартагдсан гар бичмлүүдээс ямар нэгэн чиг баримжаа олдох болов. Түүхийн нэгэн гайхалтай нууцыг тайлбарлахгүйгээр олж болов. Genghis Khan тэр олон улсын орныг эзэлж тэр их хөрөнгө тэрний онгонтой хамт булагдсан бөгөөд одоогийн ханшаар олон тэрбум долларын өнгөрөх байхаа гэж би боддог. Тэгээд л би хайгаад байгаа юм шүү дээ. Эцэг төрөмгөйдөл баруун зүгийн орнууд руу бас үргэлжилсэн. Монголчуудын харин аимшиг тусам мөр татуулан өрн зүгийг зориулж байгаа. Монголын нэгэн уулан дээр хайгуулын багийнхан гайхалтай олдор боллоо. Уулын ингэрт олон булшаар хүрээлэгдсэн нэгэн онцгой газрыг Монголын эрдэм шинжилгээний ажилтнууд хүртэл гайхан. Үрдэм ийм явдал тохиолдож байгаагүй. Мэдэхгүй шинэ газар гэж байлаа. Гэтэл тэр газар бүр нэр устай судлагдж байсан болж таарсан. Тэр хүн мэдэхгүй байсан чи Японоос ирж байсан байна. Бүр 90-ад оны ихээр тэд энэ хайгуулынхны хайжууга Genghis Khan-ы эрдэс баялаг түүхийн онгон булшиг хайж байсан байна. There are some Mongol tombs there. Тэнд хэдэн булш байсан үнэн. Их сонирхолтой газар байна лээ. Гэхдээ бидний хайж байгаа газар биш юм шиг санагдсан. Ингээд хайгуулын багийнхан маань жаахан ургуур царайлан хамгийн сүүлчийн буюу 3 дахь газар руугаа хөдлөлөө. Ийм үед онгоныг олно гэдэг Genghis Khan-ы өөр шөнө бүтэншгүй үлгэр мэт байлаа. Хойд хятадыг эзэсний дараа Genghis Khan баруун урд зүгт 29,000 эзэнт улсыг дайлаар мордсон. Энэ бол өргөн уудам газар нутаг бөгөөд одоогийн Узбекистан, Туркменистан, Афганистан, Ираны нутаг дэв зэрэг багтаасан байна. Genghis хятадын хойд хэсгийг эзэлсэн байсан болохоор баян байлаа. Тэрэнд алтан, мөнгө, торго, дурдан гэж бүх үеийг байлаа. Гэвч тэр нь байхгүй зүйл бол ойролт орнын чанар сайтай төмөр идэлүүд байсан байна. Тэр үүнээс гадна сайн даавуу, шил зэргийг үйлдвэрлэдэг байлаа. Тэрнийг Азийн тэр үед хийж чадаагүй байсан. Тиймээс Genghis Khan бараа таварын худалдааг санал болгосон байна. Хаан ойролт оронд руу өөрийн элч төлөөлөгч амбан сайдуудыг илгээсэн. Тэд худалдаа хийх зорилгоор очсон боловч нутгийн хэсэг ноёд Монголын зарим элчийг алсан байлаа. Элчээс гадна тэмээ жингээр өцөг бүсгийн захирагч газарч бөөхөө улаачдаг хүртэл хамтд нь хороосон. Үүнийг эзэн хаан султан ихэд дэмжиж айх явдгүй гэж өгшүүлж байлаа. Тэр тал газрын бүдүүлэг эзэн Чингис юу хийм бэ гэж тохуурхаж байсан. Тэгээд олон мянган бээрийн газар руугаа тэр яаж чадахгүй хэвчээж байлаа. Өмнө нь хизээч ойролт орондыг зүүн зүгээс давталж байгаагүй. Харин Арабаас юм уу Македони Александр Европоос тэднүүд давталж байсан. Асар удам Төв Азийг дамжин тэднүүд давталж байсан түүх өмнө байгаа. Тийм болохоор тэд Чингисээс үнэхээр айхгүй байлаа. Genghis Khan давталгаагаа эхлэхийн өмнө ууланд очиж тэнгэрээс мөргөн гуйж илдээ. Мөнх тэнгэрийн өмнө тэрээр сүгдэм. Энэ бүх асуудал надаас болоогүй. Тэгэхээр одоо би яах вэ гэж асууж. Тэр нь мөнх тэнгэр өшөө хонцгоо ав гэж хариулсан. Ингээд ойролт орондын соёлын иргэншлийн үүсэнд туурсан. Genghis Khan 29,000 эзэнт улсыг дайлаар мартах Монголын цэргийн хүч өөр тожид байгаагүй хамгийн хүчрэг төрөмгийн үедээ байлаа. Цэргүүд хятадд хийсэн дайнд хангалттай туршлага баримтуулсан өдөрлөгч жанжнууд маш өвөрмөц тактик боловсруулсан байлаа. Genghis Khan цэргүүдэд тулаан хэлхээс өмнө нэг зүйлийг онцгойлон загсан. Тэр нь нэгч цэрэг дайнд ялд байгуулахаас өмнө өөр ямар ч зүйл дээрэнд нь тонохгүй байх ёстой гэсэн тушаалтай байлаа. Бас олзолсон эд уялгийг нарийн журмаар түгээн тараах болжээ. Ийхүү цэргүүдийн урамшуулан шагнах стратегийн бодлого нь дайсныг буцсахад чухал хувь нэмэр болдог байсан байна. Чингис чадварлаг зөрөгтэй дайчид байсан төдийгүй тагнуул туршуул сайтай байсан. Genghis Khan тагнуулын мэдээг үзэлгүй хизээч дайнд орж байгаагүй. Дайсны талынхаа удирдлага ард түмнийхээ дэмжлийг тэр хүлээдэг зэргийг мэдхийн тулд туршуул тагнуулаа илгээдэг байж. Тэгээд олж ирсэн мэдээллийн үндэстэн дайсантайгаа яаж тулдах шийддэг байсан байна. Энэ бол тэрний дайны тактик. Тагнуулын мэдээг хурдан дамжуулахыг Genghis Khan хүсэж байсан учраас морин өртөөнүүдийг байгуулж бөөшөж явуулдаг байлаа. Морто бөөхянууд байнга нааш цааш давхиж мэдээлэл түгэж байлаа.
Алс холын улс орныг эзлэх тусам тэдний бүхэн улаач нарын өртөө улам онширч байсан. Монголчуудын эрэлхийлэл ажил чадвартай Чингисийн мэрэгэн арга мэхийг хослуулах юм бол ямар ч хүчрэг эзэн тулсыг эзэн сумыг чадaltaй болно. Ингэж л хоризмын Genghis Khan-ы үеийн дэлхийн ертөнцийг харуул энэ тэнд тус тусдаа хөгжсөн улс орнууд байсан. Лалын шашинт улс орнууд өөрийн гэсэн хөгжил дэвшилтэй байсан. Хамгийн сайн боловсралтай, технологи хөгжсөн баян орнууд ойрох дорнодод байлаа. Гэхдээ Genghis Khan-ы өмнө ямар ч хүч чадваргүй болон хувирлаа. 1209 онд Genghis Khan хоризмын эзэн тулсыг эзлэхээр мордохдоо нэг их чухал хэрэглээ боловсруулсан. Нийт зэрэг 3 хэсэгт хуваан. Эхний 2 хэсэг нь хоризмын эзэн тулсыг гол хүчгүй зүүн талаас нь тогтоох болсон. Хоризмын султан энийг Монгол цэргийн гол хүч гэж бодоод хамаг цэргээ тэр бөөгнөсөн. Харин Genghis Khan цэргийнхээ 3 дахь хэсгийг хоризмын хойд талаас нь буюу төлөөс тогтоосон. Тэнд эзэнгүй том цөл газар байсан болохоор хэн ч эндээс цохилт ирнэ гэж төсөөлөөгүй. Хэн ч тийм зүйл хийж чадахгүй гэж бодсон. Хоризмын султан зүүн зүгт хамаг цэргээ илгээчээд байж байтал хойд зүгээс 600 км зайд Монголын цэрэг чөлөөтэй ороод ирсэн. Бүслэгдсэн султан яг чаргагүй бууж өгсөндөө. Чингисийн цэргүүд ойрох дорнодын хотуудыг ялаа мэт эзлэмжсэн. Самарканд, Бухар, Мерв, Нишав, Бах гэл олон хотуудыг дараалан эзэлсэн. Хот болгон өөр өөрийн төвхтэй. Тэд эхлээд бууж өгсөн ч сүүлд нь бууж өгсөн ч гэсэн яг л адилхан эзлэгдсэн. Гэнтийн тосгоноос гадна монголчууд давшилтын өөр арга тактик хэрэгжиж ирсэн. Дэлбэрдэг бодистой бөмбөгшөд галтном сум цэгийг хэрэгжснээр хотосныхын асар их хохирол амсч билээ. Зарим их сурвалжаар энэ довтлооны дараа сая хүн өгсөн байдаг байна. Бүр нэг ч хүн амьд үлдээгүй хотосод байдаг байлаа. Чингисийг тусасруулсан харгас жанжин гэгдэг болохыг өөрөө сонсоод дайснуудаа үжүүлэх сэтгэл санааны давуу тал гэж ойлгодог байлаа. Ийм нэр алдрыг олж авах гэж тэр их хичээсэн. Харгас аллагыг улс төрийн шалтгаанаар нарийн бодлоготой хийдэг байсан. Анхныхаа том хотыг эзлэхээр ирэхдээ та нар бууж өгөхгүй л энэ хотын бүх ирчүүд эмэгтэйчүүд хүүхдүүдийг бүр нохоогч гэсэн ална гэж тулгадаг байсан. Тэгэхэд нөгөө хотынх нь монголчуудыг ихэд тохуурхан тоглоом шоглоом болгодог. Гэтэл тэднийг үнэхээр үнсэн товрог болгож бүх ирчүүд эмэгтэйчүүд хүүхдүүдийг бүр нохоогч үлдээдгүй алдаг. Тэгээд дараагийн хотыг эзлэхээр ирэхэд хотыг шууд бууж өгдөг байсан байна. Чингисийн үлдсэн харгислыг бид ойрох дорнодод явуулсан эзлэн төрөмгийлээс нь харж байна. Соёл иргэншилтэй ард түмэн юунаас их айдгийг тэр мэдэх болсон. Тэр нь юу вэ гэхээр харсан зүйлээ биш, хараагүй зүйлээсээ илүү айн дагждаг байлаа. Ойрох дорнодын хотууд араб хэл өргөн тархсан тухайн үедээ хамгийн их соёл боловсралтай газрууд байж. Genghis Khan тэднийг эзлэн төрөмгийлэх үедээ хийсэн бас нэг зүйл бол бүх бичиг үсэгтээ эрдэмтэн мэрэгдийн амь өршөөж зүхтэн оргох боломж олгодог байсан. Тэгэхээр тэд өөр хотууд руу очиж Чингисийн төрөмгийлэлд аргислын талаар дэлгэрэнгүй дэлгэн мэдээж бичиг сударт тэмдэглэдэг байж. Тэд монголчуудын аргис ширүүн мангас гэж бичдэг байсан. Монголчуудын довтлохоо болгон амжилттай болсоор байлаа. Хоризмын эзэн тулсыг эзлэх үед тэдний харгис ширүүн авир нь илүү их харагдсан байна. Хоризмын шах Мухаммед өөрөө Чингисийн цэргүүдээс зүхтэн хотосогдоор нуугдан бүхэх болсон. Тэрнийг Монголын цэргийн том нэгтгэлүүд мөшгөн элдэж байлаа. Бараг жил орчим элдэн хөөж угаад Каспийн тэнгисийн нэгэн арал дээр олцсныхын дараа барьж авч
Тэр хүн хаанч очсон ч монголчуудын гараас молдох хүүхдийг харуулсан үйл явдал байлаа. Энэ үеэрээ Монголын цэргүүд гүйлж болон Оросын цэргүүдийг ч бут зохиж байсан байна. Энэ довтлогоо сүүлд нь Оросыг тэр чиглэн эзлэх дохио болсон.